Өмнөх хуулийн зохицуулалтаар бол бид бүрэн дундын боловсралыг мэрэгжил эзэмшүүлэхтэй хамт бол 2.5 жилийн хугацаанд үздэг байсан. Харин одоо шинэ хуулиараа бол бид бүрэн дундын боловсралыг мэрэгжил олгохтой хамт бол 3 жилээр үзэж байгаа. За энэ ямар учиртай вэ гэхээр нэгдүгээр бүрэн дундын анхуулгыг бас бүрэн гүйцэд үзэх. За түүнээс гадна 2.5 жилээр төгсөж байгаа суралцагчид маань ажлын байран дээр гарч ажил хөдөлмөр эрхлэх 18 нас хүрээгүй төгсдөг байсан учраас ажил олгогчид бол төдийлөн одоо хүнд машин механизмын чиглэлэр ч юм уу тий одоо хүнд ажил хийдэг тийм мэрэгчлүүдээр бол хүүхдүүдийг бол ажилд авдаггүй ийм одоо хуулийн юу гэдэг насны одоо ийм зөрүү бас гардаг байсан. А гэхээр одоо бол бүрэн дундынхаа гэрчлэгийг аваад мэрэгчлээ эзэмшээд төгсөөд гарахтаа 3 жилийн хугацаанд төгсөж байгаа учраас шууд ажлын байртаа болох боломж нь бол насны зүрэг гарахгүйгээр болж хуулиар зохицуулагдчих байгаа.